За. Улсын хурлын парламентын сонгуулийн үр дүнгээр хамтарсан засгийн газар байгуулагдсан. Хамтарсан засгийн газрын оролцогчд нь нэг нь татвар өндөр байж болно, халамж өндөр байж болно, төрийн оролцоо өндөр байж болно гэдэг нам, нөгөө талд нь татврыг багасгахя, төрийн оролцоог багасгахя гэдэг үзэл баримтлал бүхий ингээд эсрэг тесрэг намууд нэгдсэн. Энэ хамтарсан мөрийн хөтөлбөр гараад одоо үндсэндээ 100 тохоногуд нь өргөлжилж явах шиг байна. Тэгэхээр эндээс энэ хамтарсан засгийн газрын оруулж ирж байгаа анхны төсөв 25 оны төсвийг бүх тэлцэж ээ л дээ. Энэ төсөвтөр үндсэндээ ингээ харахад асар их тэлэлттэй. 20 гаруй их найдын байсан зардалтай төсөв 35 их найдын зардалтай ийм төсөв орж ирээд бид бүгд хэлцэж байна. Уг нь намуудын мөрийн хөтөлбөр дээр тус бүрдээ төсвийн зарлагыг дотоодын нийт бүтээгдэхүүнийн 40 шахтсан байгаа хэрцээг 25 руу оруулнаа гэж Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дээр цагаанаар хараар арчилсан намын мөрийн хөтөлбөр дээр яг л энэ утгаараа л байгаа. Яг л энэ утгаараа л байгаа. Зөв нь бид нэр яг энэ амлалтынхаа дагуу явсан бол төрийн оролцоо асар багасах ёстой болно. Төсвийн зардал асар багасах ёстой болно. Энийг дагаад татвар багасах ёстой болно. Энийг дагаад төрийн албанд бид нэр иж бүрэн шинчиллийн бодлого оруулж ирэх ёстой байсан. Зардал багасж байгаа учраас зарцуулалт багасж байгаа учраас төрийн албанд асар том шинчлэл энэний цаана хийгдэх ёстой. Төсвийн зардлын асар том шинчлэл энэ удаагийн төсөвдөр уг нь бол ард түмэнд амласан амлалтын дагуу ийм л төсөв бид нар уг нь орж ирж өнөөдөр хилцэж явах ёстой. Гэтэл эсэргээрээ асар их тэлэлттэй ийм төсвийг өнөөдөр бид нар одоо ингээд энд хилцэж байна. Юу нь бол татвар их байна гэдэг чинь төрийн зохицуулалт л их байна. Ард иргэдийн нийгмийн эдийн засгийн бүхэл асуудлуудыг бид нэр зохицуулна л гэсэн ийм л утга санааны хүрээнд энэ төсөв орж ирж байна л гэж ойлгож байгаа. Тэгэхээр би сангийн сайдаас зүр яг тэр мөрийн хөтөлбөртэй холбоотой зүйлийг л асуух гэдэг нь л дээ. Мөрийн хөтөлбөр дээр 24-аас 28 онд төсвийн зарлагыг засагт хамтарсан намууд 25% болгоно гэсэн яг ийм заалтууд байгаа шүү. Энэ дараагийн төсвүүд дээр яаж төсөөлөлтөй байгаа? Жишээ нь одоо 26 онд хэд болох юм? 27 онд хэд болох юм? 28 онд хэд болох ямар төсөөлөл байгаа? Энийн цаан чинь бид бүгдийн нөгөө ард иргэдэд амладаг улс төрийн амлалтуудаа бид нэг их орхиод ирэх бариад орхиод нэгдэж нийлцсэн учраас юу ч хамаагүй гэдээ ингээд бид нэр цааш бас явж болохгүй шүү дээ. Тэгэхээр энийн цаан ямар бодлого чиглэл төсөл төлөвлөгөө тооцоо тэр 25 гэдэг тоотой холбож та тайлбарлаж өгөөч. Энэ бол өөрөө бас тийм жижиг биш. Энийн цаан зөвхөн энэ тооны цаан асар олон тэр өр ашиггүй хөрөнгө оруулалт оновчлолгүй халамжийн бодлогууд олон олон зүйлүүд энэний цаана агуулгадж байгаа хаа л гэж бодож байна. Тэгэхээр тэр асуултанд та нэг хариулт өгөөч. За сангийн сайд болдын чавхлан хариулъя. За цогтгол гүшүүний асуултанд хариулъя. За гүшүүний үндсэн суурь үзэл өрнөлтөд санал нийлж байна. За ер нь төсөв дотоодын бүтээгдэхүүний харьцааг бид богино хугацаанд өөрчлөх боломж бол маш хязгаарлагдвал шатраатай ихэс өр арга байхгүй. За гол айг том агуулгаараа бол өөр хэлбэл хувийн сектор баялаг бүтээгч гадаа дотоодын хөрөнгө оруулагч нарыг дэмжигэл ийм л одоо бидэнд зам байгаа. Өөр сонголт байхгүй. Тэгжвэж одоо дотоодын бүтээгдэхүүн дэх одоо хувийн секторын төр үйлчлийн түншлэлийн өр өгөөж бүтээмжийг нь дэвшлүүлэх юм байна. За тэгхийн тулд төр юуг нь хариуцж яаж туслах вэ гэвэл ерөөсөө л дэд бүтц зам тээвэр ирчим хүч. Тийм учраас саяхан сар гаруй хувийн өмнө батлсан эрэх 4 жилийн засгийн газрын мөрийн хөтөлбөрийн ерөөсөө гол суурь нь ерөөсөө л энэ байгаа. Ерөөсөө л гоё үйлчлэгийг дэмжих, татврын бодлогоор дэмжих, дэд бүтцээр нь дэмжих. За тийм учраас 25 оны төсөв маань ерөөсөө 100% энэ рүү чиглэж байгаа. Эхлүүлсэн төслүүдөө бүгд шугам дуусгая. А шинээр эхлүүлэх боломж орон зайн дээр дэд бүтц дээр онцгой анхаарья. Ялангуяа ирчим хүч зам тээвэр дээр. Эрчим хүч зам тээврийн үзүүр дээр төрийн үйлдвэр баригдахгүй, төрийн байшин баригдахгүй, тэнд хувийн хөдөлгөөний үйлдвэр бодлоо аялж уулчил, бомт энэ бүх боломжуудаа л одоо тэдэнд зориулж байгаа гэсэн үг. Тийм учраас дотоодын түүндэх одоо хувийн сектор өрнгө оруулагч нарын орон зайг баялаг бүтээх, өгөөж дээшлүүлэх энэ чиглэл рүү л бид нар явж байгаа ийм л төсөв байгаа юм аа. Тийм учраас таны тавьж байгаа шаардлага одоо бас зорилт энэ бүхэн одоо төсөвтэй нийцэж байгаа гэж
хэлж болно. За мөн 25 оны төсөвдөр бид нар тусаа шаардлага дотроо төсөв тодорхой одоо урсгал зардлыг 30% сэтрүүлж болохгүй шүү гэдэг бүр хуулийн залт орулсан. За одоогор бол 25 оны урсгал зардал бол 27% таага. Нийт зардал биш шүү. Нийт зардал дотор урсгал зардал нь ямар ч байсан 27. За ингээд одоо төлөвлөж байхаар одоо цаашаа одоо энэ одоо төсвийн өргөжүүд энэ төлөвснөр явбал мэдээж одоо хувийн сектор дээр дэд үзсээр дамжаад а тэдний өргөж дотоод нүтгэгтүнд эзлэх дотоод нүтгэгтүнийг үйлдвэрлэх төр боломжууд нь одоо илүү нэмэгдээд явна. За 4 жилийн эцэст ямар ч байсан одоо зорьсон зорилготой төгөрнө. 30-аас доош, за 25-аас доош шатраатай очих одоо зорилго руугаа явцгаана гэж хариулъя. За одонгийн цогтөрлөлт шин тодруулж асууя. Өнөөдөр төсвийн зарлага дотоодын нийт бүтээгдэхүүн 37-38% түүхэн дээд хэмжээнд л байгаа. Энийг дагаад татварын ачааллын тухай ярьдаг. Зарим хүмүүс манайх хувь процентөөр татвар өндөртэй улс биш дээ гэж зарим одоо улс төрчид судлаачдч бас хэлдэг. Би бол нийтийн санал нийлдэггүй. Бид нар хувь процентын тогтоосон татвараас гадна газар зүүн их өндөр татвартай улс. Монголын бизнес эрхлэгчид газар зүүн асар өндөр татвартай. Бидний байршил далай тэнгисээс хол тээвэр логистикийн асар хүндрэлтэй нөхцөлд буюу өрсөлдөх чадварт эн чинь энэ манай газар зүүн татвар маань өөрөө асар өндөр юм нөлөө үзүүлдэг ийм ус ороон. Тэгээд яг тэр засгийн газрын мөрийн хөтөлбөрт дахиад дээрэс нь хамтарсан засгийн газарт орсон намуудын мөрийн хөтөлбөрт тус бүртэн суусан тэр асар чухал амлалт яагаад эсэргээрээ яваад байгаа вэ гэдэг дээр бас цаашид бас би баян нэхэж ярих болно гэдгийг л төсөлд нь хэлье. За банзрагчийн төвшин гишүүн асуулт асууя.